сайн байна аа. Сайн сайн байна аа. Сайн таах уу? Аа үтсэн дэ. Чи наад нүүр ам чи яга галтайчих би. Ээ яах вэ? Солиотой зараал. Хүмүүс нэг авахта зүгээр авчихгүй. Аль наа чи яад бодд үзүүлчих гээ нөгөөх нь үзүүлж ийн гэд буудаад. Тэг яаж бодох нь харчаад авахгүй яваад гэдэг. Өө за. Ямар ямар солиотой. Ян за за солиотой. Хэд их солиотой л чи бай чинь. Үзээ. Хуу. Үзээ үзээ. Эн. Бигад солиотой. Яга. Асангууд. Аа чи солиод тийш манай агаа солиод биш гэж хэлсэн. Тийм үү? Тий, өөр өнө. Өөр байна. Өөр солиод. Өөр зөндөө солиод байна. Энэ наха. Дараас насаа 23 удаа буудна. Дээшгээ. 23 удаа буудна. Хит осов. Долоо. Араа 23 удаа ихтэй юм шиг тийч. За баярлаа. Энэ наха нөгөө нэг нь асангууд бүгдээрөө цуврал дасдаг солиод яг нөгөө. Тэг гэнэ дээр гардаг штэ. Тэр сойдод ихгүй. Чат бат. Тэг бот. Дээш ингээд бүр амар дууч мэй гарсан, гэрэл бэрэл цай гарсан солид байна уу? Бага. За. Энэ том солид. Том солид. Энэ бол асаага доороос насаага сайн сэгсрлээ. Дээш буудна. Гэ даалга болчих. Хайц. Биэл битгий. Дээр гараа дээр бодохгүй. Тэнийг маш мэдгүй юм уу? Тэгээ задтардаг ахгүй. Сайн сэгсрлээ дахиад буудна. Гэт айн том задарна. Тэ энэ энэ бас солид зөрдөг. Дээш сайн сэгсрэ буудаа штэ асаагаал. Тэгвэл хоёр дээш зөрдөн. Пхүү хоёр дээш зөрдөг байхгүй. Асаагаал пхүү. Гэ зөрнө. Хоёр дээш зөрж боддог байхгүй. Пхүү. Хоёр дээш зөрнө. Адина фэр. Цаа цаа. Ахан харихгаа явж гинэ. Тана хань. Дамп. Дампа. Манай дамбай рааш. Би төгөө бочлоо төгөө ангарах боллоо. За тооцоог солиод дараа хийчих л да. Солиод дараа. Тэгье. За сууч. Нэрээ юу? Нэр. Баярлалаа.